Зяраминди найзуудаа амралтын өдрийн минь төргий. За тэгэхээр амралтын өдөр өвдлийн сар гарсан учраас өнөөдөр бол оройн зог нутгийн хаан бэрээнд хооллох 70 давхар хуушурыг хийж байна. Тэгээ өвдлийн сар гарсан манай нутгийн бэрээнд хуушур бол ийн хий хөөн ядаргаа тайлан олон талын ид шидтэй. За тэгээд одоо энэ богинохон бичлэгийг одоо пестээр оруулаа. Тэгээ та нар маань бас амралтынхаа өдөр бас гэрүүлээрээ 70 давхар хуушур хийж идээрэй гэж хэлмээр байна. За тэгээд хийх аргачлалын та бүхэндээ бас товчхон бас заагаад өгчий гэж бодож байна. За хамгийн түрүүнд бол гурлаа зуураад гурлаа бол яг нохошорны гурал нэг айхтар тийм хатуу зөөлөн биш чимхэхэд боломжийн хагараад цоорох хаваагаар сайхан зуураад за хамгийн гол нь сайн бас сайн нухаж өгнө. За амраа гурлаа бол зуурч чадны хэсэг амраагаад дараад нь сайхан нухаад за юм за махаа бол яг л хуушур амталтгаараа амталтсан байж байгаа. Сонгон давс өөр юм бол байхгүй. За тэгээд хамгийн гол маань шар тосонд хайрдаг. За дээрэс нь нөгөө 70 давхар бидний хээлдэн. Энийг бол хүмүүс болгон чадна гэж байгаа. За тэгээд араас нь сайхан шар тосоо ингэ сайхан тарааж өгөөд 70 давхар амбиг та нар маань сайн мэднэ ч тийм. За ингээд шар тосоо тарааж өглөө. Шар тос гэснээс нэр шинжилт өгч байна. Найзуудаа шинжилгээ захиалга аваад эхэлсэн байгаа шүү. Яа, манай хүүтэнд агаадаа үүргүү гэж байна. За ингээд шар тосоо сайхан ингээд жигтгэн тарааж өгöd. За ингээд та нар маань мэднэ. Гурлаа сайхан жигтгэн хуйлж өгнө. Манай үеийнхэн бол одоо энэ 70 давхар гамбирыг бол бүгдээ л мэдэх байлгүй дээ. За тэгээд сайхан 70 давхар гурлаа ингээ хоёр тийш нь эсрэгээр нь ирчиж өгөөд харж байна манайхаа. За тэгээд дээрс нь давхарлаа. За одоо энийг яг саяных шиг ингээд нэмгэн яг хуушурны гурш шиг ингээд илтчихэж байгаа юм аа. За тэгээд махаа тарааж өгөх юм. Илгээд за тэгээд махаа амтсан махаа чинь амтсан махаа урдаа илтсэн байдлыг манайхан сайн харж байгаа хөтэй чиг жоохон зөөвөндөө илтсэн байгааз энэ ч бас цаана нарийн өчртэй байдаг юм аа. Одоо та нар маань хуушураж юм гэхлээр ер нь ойлгоно гэдэг шүү дээ. За энэ бол манай завхны их уулын одоо бэрээнд хоол 70 давхар хуушур гэж. Сүүлийн үед бол манайхан нааша чаша баруун аймаг руу зорчих, аялах, замдаа манай сумаар дайрч манай 70 давхар хуушурыг ихлүүлэх хийдэг болсон байна л да. Аргагүй сайхан хоол энэ чинь яг шар тосоор сарлагын шар тосоор сайхан хайраад дотрын сарлагын шар тос одоо хийгээд ингээд өгөхлөр энэ маш сайхан амттай болдог. За тэгээд манайх бол 5 амбултай. За 5 амбул ер нь бол нэг юм том 2 хуушур багтал тэгэл бараг 20 цаг болчдөг юм дөө. За ингээд сайхан махаа ингээд нэмгээ тараагаад өгчөж байгаа. За тэгээ гурлаа сайхан дээрээс нь хавсар тавиад за тэгээ ямар ч сайхан юу байхгүй завсар байхгүй сайхан чимхээд өгнө. За чимхэлт бол одоо ингээд явчихна. Тэгээд энэ ямар ч завсар байхгүй байх хэвээр эн чинь дотроо бас сайхан шөлтөө болдог юм. Ер нь бол тэгээ шөлийг бол өөрсдөө хийж байгаа хүмүүс өөрсдөө тааруулж болно доо. Их шөлтөө хийх үү, шөл багтаа хийх үү гэд. За ингээд энийг хайрнаа. За одоо хайрах процессыг харуулчих. Ингээд шар тосоо хийгээ сайхан халаагаад ийм их байхад бол нэг яхтар их тосонд бол шаардлага байхгүй. Гэтэ гал бол одоо яг ийм дээр нэг 6 дээр тавьчихад бол юм болт ингээд тийм дундын галаар сайхан чигнээд болох бол сайхан болдог. За амралтын өдрийн зог гişээ явнаа. За тэгэд манай 70 давхар хуушуртай маш сайхан зогсох дараагийн зог бол энэ мөөхтэй булууны шил байгаа. За тэгэд янз энэ мэдээс үтээцээ. За ингээд сайхан тосоо халааж аваад бэлдсэн хуушураа сайхан тавиад өгнө. Ингээс тосоо сайхан халааж аваад за ингээд хийгээд өгч байгаамаа. Нэг их тосон хэрэггүй яг ийм тос байх болно. Ингээд
Хөшөр бол хоёр талаас нь гэж чинь яг томхон хэмжээтэй хайруудын тог юм томхон тоогоо байх юм бол бас ширмэн тоогоо байх юм бол маш сайхан болдог байгаа. За манай хайруудын тог жоохон жижигдээд. За ингээд хоёр талаас нь жигнээд болгоно. За ингээд зүүлэн голоор хоёр талаас нь сайхан жигтгэн хараад өгнө. За ингээд 70 давхар хуушур маань бэлэн болсон байгаа. Өнгө зүс янз юм байгааз. За тэгээ ядаргаа тайлна биеийн хий гаргана. Эрүүл мэндэд бас тустай аим сайхан зоог байдаг байгаа шүү. Тэгээд манай их бол нутаг бол уус нь өндөр ургамлан шинтэй урсгалны ашаа болсон сайхан нутаг. Тэгээд манай нутгийн маань одоо брэнд зоог бол 70 давхар хуушур байна. За тэгээд нутгийнхаа брэнд холлыг одоо бас амралтын сайхан өдөр хийж гэр бүлийнхнийгээ дайлж байна да. За тэгээд одоо найзуудаа шинэ жил эхлэж байна. Шинэ сар гарсан байна. Өдрийн сарын минь төргий. За тэгээд гэртээ энэ сайхан зоогийг хийж идээрээ гэр бүлийнхэндээ бас сайхан ядаргаа тайлгдахын сайхан их уул сумын маань одоо брэнд сайхан 70 давхар уушрыг хийж сайхан зоогolцоогоорой гэж та бүхнийгээ хүсье. За тэгээд шинэ жилийн захиалга авч ирсэн байгаа шүү. Дуулан хөдөлтөн. За тэгээд мэдэх хүмүүс нь мэдэндээ. За тэгээд бүх найруулга бүх үйл ажиллагааг зохион байгуулна. За тэгээд манай entertainment багийнхан байж байгаа. За тэгээд ресторанууд бас хамтарч ажилладаг ресторанууд маань бас надаар дамжуулж захиалга авч байгаа шүү. Найзууд холбогдорой. За амжилт хүсье. За тэгээд ингээд 70 давхар уушур гэдэг чинь ийм сайхан зоог гэдэг юм шүү дээ. За